Тэгэхээр бас хэд хэдэн одоо зүйлийг бол заавал дурдж хэлэх хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Өнөөдөр одоо нийгмийн даатгалын тогтолцоог сайжруулж эргэн бүрт одоо хуримтлын сан бүшнээр бүрдүүлэхээр бол ер нь бол мөрөөдөлд тусгдсан байгаа. Гэтэл одоо бид нэр өнөөдөр хүн болгонд одоо нэрийн данс нээгээд тэтгэврийн нэрийн данс нээгээд тэрэн дээр нь одоо ингээд бас өөрсдөд нь ингээд ийм мөнгө байгаа юм шиг харуулад явдгаа. Энийг бол одоо улс маань өөрөө ингээд өр дээр бүртгэдэггүй. Энэ хаанч байдгүй нэг ийм асуудал байгаа. Тэгэхээр энийг бол одоо бас цаашдаа яг ямар байдлаар шийдэх вэ гэдэг энэ талыг хариуцсан одоо яамд бол анхаарч ажиллах хэрэгтэй болов уу гэж бодож байна. За хоёрдугаар асуудал болохоор бол одоо дэлхийн даяараа одоо ногоон шилжилтийг эрчим хүрэх тухай хэрэгдэж байна. За Монгол Улсын хувьд ч гэсэн энэ дээр бол бид нар одоо үндэсний ногоон таксономоо батлаад ингээд явж байгаа. Тийм учраас бол одоо энэ ялангуяа энэ барилга хот байгуулалтын яамн дээр бол одоо энэ ногоон орон сууцны зээлийн хүүн одоо энгийн орон сууцны зээлийн хүүнээс ялгаатай байдаг. За мөн одоо гэр хороолол энэ хөдөө орон нутгийн хүмүүс одоо бие даасан одоо ногоон шийдэлтэй амьны орон сууцыг барьж ашиглаж амьдрах энэ нөхцөлийг хангах тал дээр экосистемийг бүрдүүлэх дээр илүү анхаарах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. За гуравдугаарт болохоор бол ер нь одоо банк санхүүгийн системд хийх өөрчлөлтийн хүрээнд гадаадын банкны салбар ингээд оруулж ирнэ гэж бол ярьж битсэн байна. Гэхдээ бид одоо Монгол улс маань одоо яг одоо олон улсын түвшинд бол банкны одоо санхүүгийн үйлчлэгээр бол одоо дэлхийд бол тэргуун байранд орж байгаа. Бид одоо яг аль салбар сегмент дээр оруулж ирэх вэ гэдэг дээр бас нэлийн нарийн бодох хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл бид монголчууд өөрсдөө хийж чаддаг одоо салбар дээр одоо банкны гадаадын банкны салбар оруулж ирэх үү гэдгийг бол бодох хэрэгтэй болов уу. Өнөөдөр яагаад хүн өндөр байгаа гэхээр зөвхөн банкнуудаас хамаарахгүй. Энд бол одоо Монгол улсын маань өөрийнх нь эрслийн түвшин ийм өндөр түвшинд байгаа. Тэгэхээр энэ эрслийн түвшин өндөр болгоод байгаа орчин бид нар бууруулах дээр л одоо манай төр зэсэг бид бүгдээрээ ажиллах ёстой гэж бол бодож байна. За эдгээр асуудлыг бол одоо бас хариуцсан асуудал анхаараарэ гэж